Намайг Ирмөн гэдэг би энэ сургууль Шилдэг сургуульд бараг 3 дугаар үлэр заас ирсэн. Ер нь бол хамгийн сүүлд ирсэн. Тэгээд ер нь бол надад яах вэ чи. Ер нь бол надад жоохон таалагдсан. Нэг зарим талаараа бол өмнө нь бол би ер нь бол 33 дугаар сургуульд ирсэн тий. 33 нэг ч амар олигтой байгаагүй ч гэсэн тэгэл би яах вэ тэгэл энд сургуульд ирээл тэгээ сураал тий зөндөө бас найзуудаас болсон тэгээ энэ ахвалал энэ ээжтэй сайн мөн намайг л Тамирлан гэдэг энэ эрт өмнө жилээс ирсэн тэгээ шинэ 24 дэх сургуульд 3 жил сурч байгаа юм дээрээ тэгээ одоо шинэ туршлага авч байна. Ер нь бол надад бол бараг нэг юм хобби гэвэл тэгэл дуу сонсох юм уу да тэгэл дуу амар их сонсдог. Тэгээд хипхоп рэп тал руугаа л тий битэрийн нэг нийлүүлдэг юу болохоор нөгөө 70 80 оны нөгөө дээр нөгөө old school юу сонсдог тий. Тэрэн дээр бол нэг тий чөлөө цагаараа яах вэ тоглоол хайр тэгэл цагстаал тэгээ тоглоол одоо болохоор нөгөө жоохон завгүй байгаа нөгөө юунд шалгалтанд яагаад би нэг Харвард сурна гэж ер нь бол өөртөө амар ихтэлтэй байгаа тий тэгээд сурчингуудаа ер нь бол Харвард төгсдөг хүмүүс ер нь бол ямар ажлынхаа авд юм бэлээ ер нь тий тэгээд би харин харж байгаа л нэг ажил сонгоол тэгэл явна да. Англи хэл бас сайн хөгжүүлж байгаа. Тийм жоо яригийн засч чи юу дараа миний зорилго бол тэгэл гадаадд сурах амьдрах юутай. Тийм тэгээд одоо муйст ороод нөгөө 2 жил нөгөө Монголд сурах 2 жил гадаад сурна. Тэр юунд бол би амар ер нь боддог. Тийш яахыг. Тэгээд ажил гэвэл бол тэгэл тэр бодож л энэ. Тийм ямар хоёроо. Ер нь англи түүх нэрэл явах байх та. Хамгийн дуртай ажил. Миний дуртай ажил гэвэл түүх юм да. Лэндэн багш. Тийм. World History-ийн багш. Бүр дэлхийн түүх гэж бас нэг өөр тусдаа хичээлээд тахгүй юу. Тийм. Дэлхийн 2 дугаартай. Ер нь бол тэр яг ингээд 5 жил өнгөрсөн тэр амьдралын хүний тэр амьдрал тэр өхөлчтэй юм уу те. Одоо хичнээн тийм эдийн засгийн буурсан тухай тэгэл сурч авсан да. Ер нь бол хүн болгон эвтэй байх хэрэгтэй. Тэгээд энэ найртай тэгээд ер нь бол тийм зүйлүүд мэдж авсан. Ер нь адилхан World History тий тэр багш лэнд багш сайн судалгаа хийж ер нь үзүүлдэг докюментари юмнуудыг тэгээд манай ангийн багш бас сайн яадаг нөгөө цаасан дээр ингээд юмнууд хай болохоор нөгөө презентацийн шиг юу тавьдаг тэр нөгөө мэдээлэл зөөрөнд том тэгээд энэ Орос хэлээр ер нь өөрөө дангаараа одоо хаагдах юм чинь өөрөө дангаараа сурах хэрэгтэй л гэж бодож байна да. Хятад хэлээ бас сайн сурахгүй бол. Энэ заримдаа намайг Санта гэдэг. Намайг хятадаар амар сайн ярьдаг бол ингээд наваар ингээд жунгаа илжүүлээд ядаргаа өргөд амар жунгаа чаашаа. Зүгээр. Хятад хэлээр ангийнхандаа бирж мэдчихлээ. Тэр бол тийний сайн мэдэхгүй. Юу ч хятадаар ярих гэж оролддیں۔ Жинти 차시 원 ир чадахгүй нэ за. Би бол үндэ амар сонирхолтой шиг боллоо. Нэг олон үгнүүд л хэлчихлээ шүү дээ. Тэгээ нэг нөгөө амархан үгнүүд нь гэвэл тэгээ ни хоо вада шимэм бас шишээ тий баярлаа. Тэг сайн байна уу? Таны нэр хэн гэдэг вэ гэдгийг л сайн сурсан байна. Наасаа гэдэг би одоо 16 тий. Шилдэгт нодлоо ирсэн. Нэгдээ сэтгэл сан яг суулууд үйл амар таатай. Тэгэхэд бол хүүхдүүдийг тулж ажилладаг амар сайн таалагдсан. Тэгээ тийм их үл анда. Тэгээ багш нарын хувьд гэх юм бол яг сайн хичээл заадаг бол математик багш, адиаж багш тэгээд
англи багш авингаа багш хичээлээ амар сайн заадаг. Би тэр хоёр багш хичээлдээ дуртай. Тийм яг ч дуртай хичээл бол байхгүй. Зөв бүх хичээлдээ яг адилхан нэгэн чигт байхад зөв хичээдэг. Тийм. Ерөнхийд бол харилцаанууд их таалагдaltaй ерөнхийдөө. Амар гоё илдэг харилцдаг. Илдэг юм тийм боловсон гэх юм тиймхүү. Тийм байсан. Эрдэнэ зөвлөгөө бол би өөрөө хийх дуртай зүйлээ хийн. Миний одоо дуртай зүйлээ бол зураг зурх дуртай. Тэгээ би өөрөө ямар ч сан нэг ирээдүйд бол бодсон юм байгаа. Ямарс тэрийг шууд хийн гэж бодож байгаа. Одоо энэ зуны амтлаа шууд хийгээд эхэлнэ. Өөрөө ажил хийгээд эхэлнэ гэж бодож байгаа. Тэр бол дадхан даа. За. Ихэд бол члээцээр бол ихтэй зураг зураа суучтай. Тэгээд хайдаа сакс тоглоно, спорт хичээлнэ тиймэрхүү. Тэгэл видео тоглоом. Тийм. Facebook ухтаа. Сайн байна уу? Намайг Дэлгэн Баяр гэдэг. Тэгээ би энэ сургуульд нодлон шилжиж ирсэн. Тэгээд өмнө болохоор Улаанбаатарын Пати гэдэг сургууль сурж ирсэн. Тэгээд тэнцэнээсээ энд ирээд энэ сургууль Шилдэг юм сургуулийг сонсоод энд ирсэн. Тэгээд энд гадаад багш нар маш гоё харилцаатай. Тэгээд төлхөө англи хэл, Америк хэлний юм төлхөө ордог. Тийм учраас энд ирсэн. Тэгээд мэдгүйд мэдэж чадахгүй зүйлээ чаддаг болсон. Тэгээд тэгээд чин миний сонирхдаг хичээл гэх юм бол science гэдэг хичээл байгаа. Шинжлэх ухааны хичээл. Тэгээд тэр хичээлдээ би төлхөө ажиллаж тэгээд илүү одоо тэр хичээл дээр анхаардаг. Тийм. Члөөц цагаараа би их үедээ хат юу л нэг зурагт үздэг, кино үздэг. Тэгээд хатан бол англиар орчуулсан хатмал кино үздэг. Тэгээд тэрийг ингээд англиар сайжруулах юмуд үздэг. Энэ бүгднтэй л найздаг байгаа. Тийм. Тэр найз маань болохоор бэлгүүн гэдэг найз байгаа. Би бас нарсл гэдэг нэг хоёр найз байгаа. Гэрм хажууханд найдаг болохоор хамт явчихдаг болох. Амар. Батэрдний бэлгүүг би 15 настай. Би Шилдэг сургуулийн 9 ангид сурдаг. Би спортоор хичээлдэг. Тэгээд спортоор хичээлдэгтээ бэлгүүрт хоёр хамт спортоор хичээлдэг. Хөлбөмбөгийн спортоор хичээлдэг. Тэгээд би хөлбөмбөгөөр 6 жил хичээж байгаа. 6 жил хичээлээд би ДВ клуб тоглодог. ДВ клуб би 15 настай шгшөөг тоглодог. Тэгээд одоо болохоор Монголын шгшөөгийн эхлэлд явж байгаа. Би ингээд 2015 онд хүүхдийн наадамд ороод би хүрэл медаль эзэжсэн. Хүрэл медаль авахдаа би хэсэгтээ одоо алтынд ингээд 4 баг нэг хэсэгт орсон Пакистан, Хятад, Япон гэсэн 3 багт орсон. Тэгэхэд бүх баг адилхан оноотой хэн алт авах, хэн мөнгө авах, хэн хүрэл авах мэддэхээргүй байсан. Тэгээд тойроор тоглоод манайх Хятадыг хожоод, Японыг хожоод Пакистанд хожигдчихсэн. Тэгээд нөгөө нэг ингээд 3 баг би нэгээ тойроод манайх хүрэл медаль авчихсан. Тэр үед би хамгийн их баярлжсэн. Ягаад гэвэл миний хамгийн анх гадаад явжсэн хамгийн анхны медаль байсан. Тэгээд тэр медаль болохоор хамгийн нэр хүндтэй миний дотроо боддог медаль гэж боддог. Хятадыг хожиход манайх би өөрөө нэг гол хийсэн. Тэгэхэд миний сэтгэл маш их догдолж байсан. Ягаад гэвэл манай баг өмнө Хятадыг нэг ч удаа хожиж үзээгүй. Тэгэхэд манай Хятадыг хожиж исэн гэхэд бас сэтгэл догдолмоор байсан. За намаа ганц зэргийн бэлэн гэдэг Шилдэг сургуулийн 9 ангийн сурагч. Би хөлбөмбөр хичээлээд 4 жил болж байгаа. Дэрэн гэдэг клубд тоглоод 4 жил болж байгаас. Миний хамгийн гадаад яваад хамгийн анхны шагнал авч ирсэн бол 16 оны хүүхдийн дэлхийн аварга. Тэн дээр манайх хэсэгтээ хожиж 2-оор гараад тэгээд хэсгийнхаа багийг бүгдийг хожоод 3 дугаар байрны төлөө үзээд манайх хожиж исэн. Тэгээд 3-т орж исэн дэлхийн багуудаас. Тэгээд тэрний дараачих нь 2017 онд Peace Cup, Goze Cup гэж 2 cup тэмцээнээр яваад Peace Cup дээр мөнгөн медаль, хараа Goze Cup дээр бас мөнгөн медаль авчихсан. Тэрний дараа жил нь бол тэгээд Монгол улсын аварга шалгуур тэмцээнд манайх бүх багуудыг хожоод нэг ч хаалгандаа нэг ч голыг алдаагүйгээр хожиж тэгээд алт авч исэн. Миний өлөг төрөл авдаг өлөгч бол тэгээд Дибала тэгээд Лингард ягаад гэвэл надтай адилхан зүүн үлтэй. Битээр хоёулаа зүүн үлтэй болохоор адилхан баг Месси дэмждэгтэй хоёулаа зэрэг баг. Тэ. Би
Надад хоёр боломж ээ. Эхнийх нь бол нөгөө ангаахын сургуульд орох. Манайх гэр бүлээрээ бүгд ангаахаар явдаг. Тэгээ манай аав мав ээж ирж юмч. Харин миний өөрийнхөө хүслийн бодлоо нөгөө УИС-ийн хуулийн ангид орох. Хуульч болох тийм бодлоо. Одоо би ингээд манай эмээ Америкт байдаг. Би тэгээ Америкт очиж сурна гэсэн мөрөөдөлтэй байдаг. Тэгээд Америкт болохоор би ингээд нисгчийн том сургууль байдаг Майамид. Тэгээд тэр сургууль амжилттай тэнцээд ороод ер нь бол нисгч судлахыг мөрөөддөг. Сайхан энэ жилд өнгөж шилдгийн хөлбөмбөгийн баяр нээж тэгээд бид нэр Баянзах дүүргийн нөгөө аврал шалралт тэмцээнд орсон. Тэгээд хэсэгтээ оюунлагт 2-1-ээр хожигдож тэгээд 79 дугаар сургуулийг 2-1-ээр хожижсэн. Тэгэл ер нь бол тэгээд бас шинэ Монголд хожигдсанаа тэгээд хангалттай оноогүй улмаас гарсан. Гэтэ манай багийнхан жоохон тэгэл зарим нэг тоглож чаддаг хүмүүс байсан болохоор тий. Баянзах дүүргийн шалралт аврал шалралтын тэмцээнд би хожигдсон чи баяртай байсан. Яагаад гэвэл энэ сургуулийн хамгийн анхны хөлбөмбөгийн багийг бид нэр байгуулсан. Тэгээд эндээ аим шиг баяртай байдаг. Манай ангийн хувьд бол спорт түүхийн хичээлээр ер нь түүх англи хэлний хичээлээр бол нөгөө ангийг бодвол хамаагүй сайн байдаг. Тэргээрээ би бахархдаг. Тэ орс хэлээр бас. Яа одоо 2-3 орс сургуулиас ирсэн гэдэг. Тэр нь би нэг нь. Манай анги болохоор миний бодлоор бол бусад ангиудаас хамгийн ингээд хөгжилтэй гоё анги гэж боддог. Яагаад гэвэл ингээд бусад анги ингээд эсэрчханаар гараад нэг урваасан гэхэд тэгэхэд манай анги хажууд нь анги нураахж байгаа юм шиг тийм цоглог. Дүлгөөн баяр гэвлгүнээс ахуулаад надаас ч гэсэн бас байгаа. Тэгээд миний энэ сургууль нь ер нь манай ангиас хамгийн ингээд нийлдэг, сайн найздаг хүүхд гэвэл Жамбаацрын сайн үед ер нь бол бүх ихтэй хүүхдүүдэд би ингээд нэг тийм найздаг. Тэгээд яг л бүгдээрээ ингээд гоё арьстай ингээд одоо амар тусархаг ер нь бол тийм. Тэгээд Жамбаацрын болохоор ингээд надад амар их ингээд тусалдаг. Бүх юм дээр тусалдаг. Англи хэл, математик бүх хичээл дээр тусалдаг. Жамбаацрын тэгээд ангиас хамгийн даруух нь амар ер нь хэмарал илүү. Тэгээд би ингээд улсын аврал шалралт тэмцээнд зөндөө орж исэн. Тэгэхэд би ингээд дэрэн клубтэй зөндөө тоглож исэн байж гэвэлгүний мдээгүй харж байгаа ч гоо. Тэгээ нөгөө нэг би энэ ангид орж ирээд гэвэлгүний мэдсэн гэвэлгүн тэгээд гэвэлгүний мэдээ гэвэлгүндээ өвн ер нь харж яахгүй явдээ л гэж боддог. Тэ ер нь л үнэ. Тэ хоёр өөр өсөлтөж байна. Гэтэ ер нь бол манай дэр эднээс илүү гэж би бодож байна. Тэ. За сонсоо. Заал мэдгүй байна да чи. Ой манай тантаа хожиж тийсээ танаадаг. Тэгдэгстэй юм. Заалтаа. Заал яг гадаад баараа байна. Тэгээд энэ 7 хоногийн 5 дахьд манайх дэрэн клубтэй тоглоно. Хоцсон 1-р байрын төлөө ийм 1-р байрыг эзэлж авах тиймэрхүү тэмцээн болно. Тэр тэмцээнийг л харъя да. Тэгэл одоо энэ жил айгүй олон хөшөлж ирсэн. Тэгээ ангийн 80% шилжиж ирсэн хүмүүс байгаа. Тэгэл айгүй сургууль орчин гоё байсан. Энэ болохоор миний анхны жил байгаа энэ сургуульд сурч байгаа. Тэгээд би өмнө болохоор ESM сурдаг байсан. Тэгээд ер нь манай ангийн хамт олонны талаар бол манай ангийнхаа айгу бие биендээ эвсэг, найрсаг тэгээд анх яг ингээ энэ ангид орж ирж байхад юу байсан байхгүй юу? Би ингээд ер нь ингээд айгу шууд нээлттэй байж чадахгүй байхгүй юу? Эхний өдөр болохоор. Тэгээд яг ингээд байжсэн чинь над руу өөрсдөө ирээл тэгээд хичээл тараад хамтдаа юм идэ гээл. Яг тэр өдөр тараад бид нар гомилдсон байгаа. Яг эхний өдрөө тэгээд ингээд халуун дудлаанаар огтж авах их гоё юм лээ. Тэгээд Би болохоор энэ бол нэг 5 дахь сургууль хаа. Айгүй олон сургууль. Хамгийн бага ангид болохоор тийчгээр 84 болсон.
Тэгээд 84 баг өгсөн. Шинэ үе рүү шилжсэн. Шинэ үе нэг ганц үлээс орсон. Тэгээд ганц үлээсийн дараа ESM-ээр шилжээд ESM дахиад ганц үлээс шилжсэн. Ганц үлээс сураад шилжээ. Тэгээд Улаанбаатар руу явсан. Улаанбаатарт 2 хагас жил сурсан. Тэгэл энэ сургуулийг ээж за энэ сургуульд орчих. Тэгээ одоо өөр сэлжүүлэхгүй. Би болохоор сагсан бөмбөгийг сонирхдаг байгаа. Үзгээс илүү өөрөө тоглодог. Тэгээд сагсан бөмбөгээр болохоор 5 дугаар ангиас хичээлж ирсэн. 4 дугаар ангидаа болохоор найзуудтайгаа гадаа сакс тоглож байгаад сакс айгүй гоё спорт гэдгийг мэдэрсэн байхгүй өөрөө. Тэгэл за сургуулийнхаа нэг багт орж үзнэ гэдэг. Тэгсэн чинь 5 дугаар ангидаа шалгалт өгөөд багт ороход заавал шалгалт өгдөө. Тэгсэн чинь доороосоо нэгт яг 1 оноогоор яг амжилж орсон байгаа байхгүй. Яг хамгийн доотлолт багт. Яг тэр үед орчлоо гэж баярлалаа. Бэлтгэл хийгээд. Гэхдээ ер нь муу байсан болохоор сэлгээндээ ч орч чадаагүй. Тэр жил зүгээр сагсан бөмбөгийн бэлтгэлд явсан. Тэгээ дараагийн жил нь болохоор хичээж байгаа 6 дугаар ангидаа дээрээсээ 4-т орсон. Яг шалгалт өгөөд ороход оноогоор 92-тай. 92 оноотой. Тэгээд өөртөө айгу сэтгэл хангалуун байсан. Тэр жил болохоор хамгийн анхныхаа тэмцээнд орсон. 13 настай ангиллээ. Сагсан бөмбөгийн тэмцээн. Тэгээд тэрний дараагийн жил ESM ороод 5-6 тэмцээнд байрлал. Тэгээд миний хамгийн том гаргаж ирсэн амжилт гэвэл Пхукет улсад Таиландын Пхукетд болсон 3-3 тэмцээнд мөнгөн медаль авсан. Миний одоо яг айгуу сайн тоглож чаддаг, бүр амар сайн тоглож чаддаг спорт орг байхгүй бах та. Бүгднгээс нь чадна. Бүгднгээс дунд чадна. Бүгдийн чадна. Тэгээд спортыг бүгдийн чаддаг юм спорт. Тэгээд гад чадахгүй спорт гэвэл волейбол л да. Тэгэхээр гар өгдөөд байдаг. Тэгээд бүх спорт чадна. Урлагтаас айгуу чадна. Гэтэ гүжигч чадахгүй. Тэгээд дуулна. Хөгжмөн тоглож чадна төгөлдөр бөмбөр чадна. Тэгэл олон тэмцээнд орж ирсэн. Олон олимпиад зунд орж ирсэн. Тэмцээ манайх багш зохио байгуулад одоо ингээд багт хуваагаад яасан. Багт хуваагаад нэг тэмцээн зохио байлаа хэлжсэн. Тэгээ бид нар багаараа тэмцээн зохиогаад хамгийн ихний баг нь болохоор рэп дэмбэ гэдэг хоорондоо рэп манай баг манай баг нь болохоор дараа манай багаас тэлэр шатарцсан. Шатаа октоудаас амгаа байсан баха мэдгүй. Тэгээ хөвгүүдээ цацсан цаг хүрээ болохгүй. Тэгэл ер нь баг болсон доо хоёр. Тэгэл сүүлд 2 ангаараа хамт яваад Red Rock очсон. Тэнд агуу гоё байсан. Ангаараа хөл өмгдөв. Хилаарт болоо сагстаа. Аюу гоё. Маг орч ирээд яг 7 хоногийн дараа болохоор намрын спортикад болсон байгаа. Тэгээд тэрэн дээр болохоор би 1 алт 1 мөнгө авсан. Юун дээр би болохоор сагсны яг тэгээд буухаа гүйлт уртын яриалт төрлөөр оролцсон. Тэгээд буухаа гүйлт дээр болохоор манайх 12-ныхаа барцсан. Гэтэ хитэн дөөлөөр тэр бол их бахархуу штэ. Тэгээ цаг мөчөөс аахгүй юу. Яг тэрнээс өмнөх нь болохоор яг хариу нь уртын хариалтын хариу нь гарцсан. Яг би нэгт явжсэн чи 12-ыг нэг авах хүсрээд яг хэдэн сантиметраар бараад тэгээд ялгцсан их гонигтай юм болсон л да. Гэтэ яг буухагаар чадсан шүү дээ. Ирээдүйд би тагнуулын мэргэжилтэй болно гэж бодож байгаа. Оростойгоо FSB Academy-д яваад Монголд ажиллана. Би болохоор IT программистаар юм гэж бодож байгаа. Одоо 10 төгсөөл сэтгсийн хэлцээд байгаа. Программсаа тэгээд томолоо тэгээд өөрөө программист хичээлдэг. За сайн байцгаана уу? Бид хоёр бол 2 ирмэн байна. Би ирмэн, энэ бол энэ ирмэн. Тий. Бид энэ Шилдэг сургуулийн 9 ангид сурдаг. Анги дундаасаа бараг хамгийн өндөр гэхүүтэй. Нэг тиймэрхүү. Би энэ Шилдэг сургуульд ирээ 7 дугаар ангиас сурч гин. Тэгээ 3 жилийн 9 Б-тэй хамт байсан. Анх ирэхдээ тэр үедээ энэ нэг цогтоол усаж аваагийн 2 хүүхэдтэй найзалдаг байсан. Тэрэн дараа жилийн тэгээ шилжчихсэн. Би тэгээ өмнө жилийн
Наар сүлтээ найзлаад явж исэн. Тэгээ энэ жилээс тэгээд энэ ангийнхаа тэгээ гараад ирсэн. тэгээ ангийн их хүмүүстэй одоо найз байгаа. Ми дуртай хичээл гэвэл англи хэл тэгээ зураг. Англи хэл дээр би бол айгу сайн. Нэг тэгээ зураг дээр би явах бол айгу сайн зурдаг. Одоо байхгүй ч гэсэн тэгээд ямар ч сайн зурдаг гэдгийг хэлчихье. Тийм. Ирээдүйд явах ямар мэрэгжил болохоо яг одоогоор сайн тодорхой согоогүй байгаа. Тэгээд ирээдүй яг тэр цагаас болохоор тэгээд тэр мэрэгжил идрээ сонгочихно. Энэ сургуульд орж ирсдээ бас нэг хачиргалтай юм. Энэ ангид байгаад их хоёр хүүхэд нь бас надтай өмнө нэг сургуулиас бэж исэн. Би монголчтой нэг 5 жилийг хамтаа нэг ангид байсан баг ангитай. Тэгээд болоотой бол манай сургууль байдаг байсан. Нэг анги байгаагүй ч болоотой өмнө нэг уулзч исэн. Ер нь бол би ингээд сүүлд орж ирсэн гэсэнтэй энтэй бол амар татна байгаа тий. Тий. Тэгсэн ч гэсэн тэгэл дээр бол бас нийлх юм дээр бол амар нийлэн штэ тий. Тийм ээ тий. Амар нийлдэх байхгүй тэгэл. Ирмүний чи гитар тоглож ирсэн ярьсан уу? Гитар сурч байгаа. Тэрийг нэг яриад хэрэггүй. Яачих вэ? Би яг өмнө сар би нэг 3 сарын сүүлд гитар яасан тэрийг тоглож сурч байгаа. Тийм. Яри дүүдэд тоглоо гэж ирүүл сурч байгаа. Би ч ерөөхдөө хоббитэй байдаг. Энэ ерөөхдөө хаяа ном унших, тоглоом тоглох, зураг тэгээд хөгжим сонсох. Тэгээд ерөөхдөө би хөгжим сонсох гэвэл би хипхоп, рэп, R&B, pop, тэгээд хаяа рокийг сонсдог. Тийм. Тэрэн дээр бол бид хоёр бол амар их нийлдэг. Тэгээ old school, new school ер нь бол хоёулаа нийлээ ерөөхдөө рэп гэж тооцдог юм дөө. Тийм. Голоод ах шаардлага байхгүй. Яг зөв тэний энэний хэлсээр Ирмүний хэлсээр. Ер нь бол амар хүмүүс амар голдог байхгүй юу? Тэр нь амар гоё. Гэхдээ чи ингээд сонсохоор амар сонсдог бол ер нь бол хоёулангийн сонсох хэрэгтэй. Намайг монголчин гэдэг би шилдэгт яг 4 дэх жилдээ сурж байгаа. Тэгээд яг 9Б гэдэг ангид болохоор яг энэ жилийн 10 сард хуваарлагдсан. Сайн байна уу? Намайг Болор Цая гэдэг. Тэгээд би Шилдэг сургууль сураад 2 дахь жилдээ сурж байгаа. Тэгээд энэ жил 9Б ангид ороод сурж байгаа. Явцаа наваа нэмэртэн гэдэг. Би тэгээд энэ жил өнгөж анх яг энэ сургуульд орж ирсэн. Тэгээд ер нь амар хурдан хугацаанд дасцсан гэдэг байхгүй. Хамгийн ихний өдөр би нөгөө энд танилтаа орчихсон болохоор тэгээд хүүхдүүдийг хараад ерөөсөө бүр ингээд амар том хүүхдүүд ч санагдчихсан. Би бүр яжхад голд нь ороод амар жижигхэн тэгэл анги андаараад ороод ирсэн үү гэж бодоод. Гэтэ анхандаа бол амар тийм анхандаа бол нийлээгүй тэгээд жоох их зантай хүүхдүүд энэ гэж бодчихсон. Гэтэ уусаа буруусэн л та. За нөгөө өмнө жил 8 дугаар ангид анх орж иржсэн. Тэгээд хүүхдүүд нь амар нэг юм гайгүй дотон амар эхний өдөр сул амар наттай амар ирж амар найзлаад тэр надад амар гой санагдчихсэн. Анх орж Миний хувьд болохоор яг дөнгөж анх яг 9 сарын 1-нд орж ирэхэд өмнө нь айгүй цөөхөн хүүхдүүдтэйсэн. Тэгж жагаад гинт амар их болцсон чи амар эвгүй санагдаад тэгээд нэг амар энэ эдтэй нэг амар нийлэнч гэж бодож байгаагүй яг хуучинтайгаа л нийлээд явах юм баг гэсэн чинь тэгээд амар сүлдээ ингээ айгүй нөгөө нийлэхгүй гэж бодож ирсэн хүүхдүүдтэй амар тутналцсан ш. Тэгэл жишээ нь мэдгүй яг номоо болохоор яг 9 сарын 1-нд яг миний ард сууж байсан аахгүй юу өөр 84-өөс ирсэн хүүхдээ. Тэгэхээр би за энэ гурав яг найзтай л явах юм байна да. Анги дотор ер нь бол нэг амар тийш нийлэхгүй мэн гэсэн чинь л одоо тэгсэн амар нийлж яваал тэгэл. Ер нь бол тэгээд цөөхөн охтуудтай болохоор охтуудаараа амар нийлдэж ш тийм хагарал байхгүй. За би ер нь бол тэгэл бүжиглэх юм даа заахгүй. Тэгээд угаасаа нэг амар болоо авьяастай байх нэг дургуйч юм уу. Тэгээд ингээд амар ядраад идэх байхгүй юу. Тэгээд ер нь аль бүжиглдэг. Тэгээд бүжгээрээ нэг явдгуу.
Тэгээ яг нөгөө багтаа зүгээр хөвгтөө орсон л явчихсан. Тэгээд яг жил болгоны урлагийн үзлэг янз бүрийн тэмцээн уралдаанд л нэг хаяа ордог. Би нөгөө ангаахаар явах болохоор хими хичээлд ер нь амар туртай. Тэгээд манай угсаа хими багш гэсэн амар гоё. Тэгээд өөр хэлний хичээлүүдээ бас амар туртай. Тэгээд яг энэ жил орс хэл хааж байгаа ч гэсэн тэгээд дараа тэгээд багшаасаа зүгж байгаа л орс хэлээ бас сайжруулна гэж бодож байгаа. Би одоо ингээд нэг ирээдүйд одоо олон улсын харилцаагаар сурах ингээд бас шаардлагатайгаа тэгээд төвгөрөө дамжуулаад ингээд нийгмийн ухааны хичээл болны гадаад хэлний хичээлүүд төр бүрийг төлхөө бүр амар сайн ингээд судалдаг. Тэгээд юу вэ 2017 онд импадыг нь 8 дугаар анги тахта түүхийн хичээлд ороод юусэн 4 дугаар ярианд орж ирсэн. Тэгээд 18 оноос 9 дугаар анги ороод тэгээд хост 2-т орж ирсэн. Дүүрэгт болохоор 9-аас түүхээр бас 3-т орж ирсэн. Тэгээд нийслэлд орохоор би 2-т орж ирсэн түүхээрээ. Тэгээд ер нь нийгэм түүх тэгээд гадаад хэлүүдээ бүр амар төлхөө судалтай. Тэгээд дуртай багш ер нь бүгд манай багш нар угаасаа бүгдээрээ амар сайн заадаг. Тэгээд тэр багш гэдэг амар хэлэх юм байхгүй. Бүгдээр л амар таалагддаг. Тэгчэлтэй сайн бол. Яг тэр багштай энэ багш дуртай гэсэн юм ах. Гэхдээ бүгдээрээ айгүй гоё яг нэгэн жиг заадаг. Тэгээд яг тэр ихсэн яг дуртай сонирхолтой хичээл нь гэвэл физикийн хичээл сонирхолтой. Тэгэл тийм яг физикийн багштай бол дуртай. Тэгээд гэхдээ яг өмнөх багш нь айгүй дуртайсэн. Тэгэл одоо ч дуртай л та. Гэхдээ тэгэл бид 5 сарын ихээр бид нар октоудаараа хамт хувц хийх ёстой. Хувц хийгээд фэшн шоу үзүүлэх ёстой байсан. Тэгээд бид нар нэг амар сайн бэлдэж чадаагүй. Тэгээд нэг 4-5 хоногийн өмнө нэг бэлдсэн байхгүй хувцаа хийж хэлжсэн. Тэсэн чинь октоудаараа хийжсэн чинь хөвгүүд амар гоо туслаад бид нар тэгээд бүгдээр ингээ харгаа хамт олноор амар гоо бидний одоо ингээ хувц хийгээд тэр нь бүр амар гоо амар таад баяр одоо нэг гоо баяртай гоо үйл явдал гэж боддог. Нөгөө өдөр алхал амар гоё байдаг болохоор тэгээд ерөөсөө одоо ангитаа дөнгөж орж ирэл амар ингээл инээж байгаа л тараал гардаг. Тэгээд хамгийн анх яг орж ирээд би ангийнхаа нөгөө дэлгүүр маяр гэдэг хүүхэдтэй санаандгүй байдлаар муудалцаад тэгээд одоо хүртэл ингээд би эндээ ер нь ингээд амар дургуйч гэх юм уу. Гэтэ амар ингээд ер нь бол бус үедээ ингээд амар гоё бибидээ юм байдаг гэдэг аахгүй. Тэгээд одоо хүртэл тэгээд ингээд нацалтаад ч наваг яг би нөгөө анх тэгээ орж ирсэн чинь нэг амар өмөлгөө тэгээ явжсэн чинь дэлгүүр баярыг ингээд өмөлж явж байгаа надад самбарайлч шидсэн байхгүй юу. Тэгээд би нөгөө нэг ууранда яг тэр үедээ хариугаа авч чадахгүй дараа нь хариугаа авахгүй. Самбарайлч өрөөд нүрийг нь харж гэж жагаад хамрыг нь цохоод хамарнаас нь цус гаргаад тэгээд яг бүр яг тэр үеэс эхлээл бүр ингээд өдөр болгон бүр ингээд нацалтаа задлалтаа амар хэцүү. Гэтэ яг ингээд дараа нутад амар инээдтэй. Аха. Гэтэ яг одоо санахгүй. Гэтэ бид нар нөгөө Ирмүний аав ээж нь Red Rock явуулаад тэгээ Red Rock явж байхад бид нар ч яачлаа юуцэн лав нэг волейбол дээр тоглоод гэхдээ тэр нөгөө ангийнхнаа нийлсэн л дээ яг миний ангид толгойд үлдсэн би багштаа өсөлцээд тэр нь айгу ингээд толгойд үлдсэн тэгээд хоёулаа ингээд хөл бөмбөгийн талбайдаа бие биенийхээ дээр гарч гжигдэж тоглоод тэгснэ ингээд хөл бөмбөгийн талбайд нөгөө хаймар байдаг л жижигэн тэд нарыг бие биенийхээ цамц руу нэгээ өсөлцээд багштаа тэгснэ л айгу их сандгийн мартахгүй баха. Үгүй тий. Тэгэл манай агч чинь тэгээд гинт байжсэн нь тэгэл бас ааштай айгу гоё хувирэн штэ. Юм ярьжсэн нь тэгэл бас эвгүй. Тэгэл буцаад байгаа. Тэгснэ өөр чи өгдөө мэдгүй. Тэг гайхуулаад байгаарэ гэж ингээд 9 дугаар ангиас эхлээд амар сайн хичээд тэтгэлэг авах гээд Америк сурна гэж бодож байгаа. Тэтгэлэг аваад тэгээд бүр ингээд төгснөхийн дараа сайн магистр сураад тэгснэ дараа нүүбд ингээд ажиллахыг хүсдэг одоо ингээд салбаруудаар ингээд зэл жахаг амар хүсээд одоо орлоо ингээд хичээж байгаа. Тэндээ мөрөөлтөд хүрэхин тулд Тэгэхээр шидний ер нь нэг сахинаас сонгоод тэгээд ер нь хими мэрээ төлөө судалж байгаа. Тэгээд
ер нь ингээд ирээдүйд яг тэр яаж шүдний сонгосон бэ гэхээр би амар тайван багт ч таахгүй. Тэгэл ингээд шүдний ингээд үзүүлэнгөт ингээд нэг гоё чимээгүй өрөөнд ингээд яг тэр хүнтэйгээ харьцаад яг тийм юм амар таалагддаг. Тэгээд бас ингээд ер нь би ингээд амар гоё шүттэй ер нь шүдэнд амар дуртай таахгүй. Тэгээд нөгөө мэдээж тэгээд шүтчин бас тэгэл бараг ингээл антиашлаад байгаа шиг амар хэцүү. Тэгэл тийм ер нь амар гоё шүттэй хүмүүнд ер нь амар дуртай гэдэг. Миний хувьд болохоор би ирээдүйд яг нөгөө архитектор гэ байдаг штэ өрөөний дотоод засаж юм. Яг тэрүүгээр уунаас сурах гэж одоо үс ээж намаа сур гэл тэгэл яг жоохон сонирхолтой л болсон л доо тэрэндээ. Гэтэ ер нь бол яг тиймэрхүү мэрэгчлэр явъя гэж бодож байрны дотоод засаж чимэглэл гаргадаг хүн ч юм уу тэгээд. Би ингээд анх орж ирэхэд маш ингээд дараахан байсан. Тэгээд нөгөө ингээд ер нь бол би өөрөө ингээд амар хөдөлгөөнтэй тэгээд миний одоо ингээд хөдөлгөөнтэй тэгээд би энэ ингээд орж ирээд би ер нь бол эхний нэг өдрөл амар дараахан байсан. Цүнхээ тэрэл урдаа барьчихсан. Тэгэхэд миний хажууд амгоо гэдэг хөвц зуудаг байсан. Тэгээд амгоо гэдэг хөвц зуухад би бүгдийг нь мэдэхгүй. Яа ингээд одоо бүгдийг нь мэдэхгүй. Би одоо ямар хөвц мэдэхгүй шүү дээ. Тэгээд нэг тэгсэн чинь нэг өдөр ингээд намрын спортикат болох гээд намрын спортикат болохгүй байжсэн чинь амгоо ингээд амар өөрийгөө алдартай гэдэг тэгсэн чинь би өөрийг нь мэддэггүй байсан. Тэгээд ямар алдартай болоо гэж тэгсэн чинь ингээд өөрөө спортын тэр үед дид мастер байсан. Тэгээд одоо болохоор мастер гэдэг дид мастер гэх гот би бүр тэр үед маш гайхажсэн. Хөө би чинь ингээд дид мастерын хажууд сууж ингээл тэгэл ер нь бол тэр үед маш их тоглож байсан. Тэгээд амгоо ингээд юу ингээд хэрвээ амгоо ингээд одоо яг тэр үед гэсэн би ингээд амгоо шиг болох мөрөөдсөн. Хэрвээ амгоо байгаагүй байсан бол би ингээд одоо нэг шгшаа гэдэргээд явахгүй. Яг тэр үед би хөлбөмбөгийг болигээд бодож байсан. Яг тэгвэл миний хичээл амжихгүй би өөрөө ингээд амар урдаа том зорилго тавьсан байгаа. Тэгээд хичээл амжихгүй байсан болохоор би болигээ бодож нөгөө амгоо миний нөгөө нэг тийм хүсэл эрмэлзлийг дахиж төрүүлж гисэн. Тэгээд би хөлбөмбөгээ буцаад тоглож гисэн. Надад боломжолсон өхтүүдийн тоогоо тайзан дээр чамд уулыг гоогоо хасахгүй чамаагүй чамроо засан дээр бүжиглээ би танго чамаа гарчуудын мэрэгэл хоолой миний шиг бишээ бүгд тоогоо хасахгүй чамаагүй чамроо автодоо сүлэн би кола надад додолох сонирн бишээ зүгээр л чихэн дээр чин цэцэрлэг даржил байвал болоо гадуур хог болох сонирн бишээ гацуурхан тавиад зүгээр л хажууч нь баймаар байна мэдэхгүй төрөлдөж байна гудамжаар дүүрэн утаа хүсвэл би гоёх дургуй чам зөрүүл смок эсвэл түгээ чи бүрэн хилөө дөрөмсөг өөрийн бишээ амжилтын төлөө зүтгэж байгаа би мартчихлээ чи намайг авч чаднамаараа төрүүлэхгүй намар хэлэх гэсэн санаагаа хамт байхад чадаж өглөө суугаваас халаалтаа би дэм сайхан амтан биштэй шалгуулаараа хараагаа миний ойрын зөвлөж чамтай энэ нөгөө байх өөрийн нэг цаана мэдэн бодол чамтай зүгэй хамтаа шинэ үг зэжилхэн тул хүрчэн дээр бичээ таа сүлийн нэг жил чам дээр онлож бол миний хичээлээ шалгалтай өдрийн өмнөхөр асуултаа нан хаяга зарагч нүдэж үчим майлаа нан яга таяа хотод байна мамунаш арга хайлтдаг шот төвлөлтэй телевизээр яс тэгээ яс амралтын өдрөөр хайрсан гураад нэгнийхээ тэнийг зургаар инстаграмда стори хий би фото хийдэг фильтр жаасан стори би орой уулздаг туцаа таслил микис надад боломжолсон өхтүүдийн тоогоо. За сумын намайгийн хүслэн гэдэг би Шилдэг бүрэн дунд сургууль одоогоор 2 дахь жилдээ сурж байна. 9 ангид бол хуваарлагдаад 2019 оны 10 сараас эхлээд хуваарлагдаад энэ шинэ ангид байгаа. Хичээлж байна. Намайг Мөхцөө гэдэг одоо 15 настай. Шилдэг сургуулийн одоо анх удаа анхны жилдээ сурж байгаа. 9 ангид бол орж ирээд хуваарлагдсан. Энэ ангид гэх юм уу яг ер нь л яг энэ сургуульд орж ирээд өмнө жил болохоо би яг 9А гэдэг ангид байсан байхгүй юу. Тэгээд яг анх орж ирж хахад хүүхдүүд бүр амар нээлттэй манай ангид яг
3-4 шиг юм амар нээлттэй галзуу хөлтөд байсахгүй. Тэгээд бид нар надтай ингээд нийлээд сташин амар хөрхөө хэрч тэгээд бүр ингээд бөөнөр ингээд наваг ингээд амар тойрол тэгэл эхний өдрөө тэгээд ер нь айгу татн олоод гэтээ би ер нь нөгөө хуучин ангийнхантайгаа ингээд юу яагаад хуучин сургууль дээр бас нөгөө 7 жил хамт сурсан болохоор ингээд юу гэх юм бэ нөө мартаад бас хэцүү те. Гэтэ яг хоёрын ангийнхан бүр ингээд манай хуучин сургуулиас илүү ингээд бүр хамгийн татнаал цацам хэдий ингээд баг хугацаа өнгөрөөсөн ч гэлээ. Тэгээд ер нь айгу гоё штэ манай ангийнхаа. Намайг орж ирж байхад бол гэсэн А гэдэг нэг бүтээн анги байсан. Тэгээд намайг анх орж ирж байхад бол ингээд бүгдээрээ амар дуугу амар ингээд бөөнөрөө ингээд амар ширтээд байсан. Тэгээд хамгийн анх бол энэ хүсэл над дээр ирээд юм ярьжсэн баг. Тэр хүртэл баг ингээд 5 дугаар цагийн тусалгаа хүртэл би баг ингээд дуугу доош хараад суугаал байсан. Юмаа бичээл тэгээд амар анхандаа бол ингээд айгу дараахан гэж харсан мөлий намайг. Үгүй л дээ. Яг би яг анхны өдөр бол надад амар юу байсан л та. Яг ганцхан мэддэг хүүхэд байсан. Тэгээ нөгөө анги мэд байхгүй. Тэгээд надад бол яг амар юу байсан. Тэгээд би баг яг 2 дугаар цагаас нь яг ганц хүүхэдтэй ярилцаж эхэлсэн байхгүй юу? Мөнх зайтай. Тэгээд мөнх зай баг байсан баг би баг амар эвгүй байдалтай ингээл ганцаараа суугаал ингээд номоо тэгээд ер нь бол яг эхний өдөр орж ирж байгаа. Намайг би ингээд дараа найзуудаасаа асуусан чинь намайг амар нэг юм анх номоо гэж бодож байсан чинь гинт амар жоохон ингээд яриад цаваас хэрэглэн болцсон чинь ямар амар айлгүй маягтай охин байл гэж бодож байсан гэсэн. Тэгээд яг тийм үнэл бахалтай. Тэгээд ер нь нэг тийм үү. Эрэгтэйгээс л тэгэл ер нь Г бэлгүүн, Б бэлгүүн, дөлгөөн баяр. Энэ гурав л ер нь хамгийн зөвлөх гоо. Эмэгтэйгээс 8 амраа 2. Хамгийн зөвлөх гоо. Би бас дондор нь одоо гоё хэлэх үү гэдэг гоё. Одоо гоё хэлээ те. За эсвэл нөө хамгийн ангиараа сууж байгаа бүүнээр гоё хэлэх үү. Тэгээ те. За юу миний хобби гэх юм бол айгүй олон байдаг л да. Гэтэ ингээд жишээлбэл ингээд дуу сонсох амар дуртай. Тэгээд кофе уух бас амар дуртай. Тэгээд өшөө чинь тэгээ нэг амар гоё юм бүрхэг өдөр өгдөө штэ. Яг нэг тийм бүрхэг өдөр бас амар бүрхэг өдөртэй амар дуртай. Тэгээд нэг зохиолчийн номыг бас айгүй унших дуртай. Би бараг тэр номыг бараг 2-3 жил гарan ганцхан ингээд тэр номыг л ингээд уншиж байгаа. Бүр айгүй гоё ном. Ер нь ерөөсөө үүддэггүй. Үлзий төгссөн нөгөө би ирээдүйд хууль талаараа өнөختөө хууль талаараа явахдаа нөгөө шүүгч. Тэгэхээр Монголдо ер нь бол Монголын хуулийг судалж агаад тэгээд гадаадад магистр бакалавр дээр. Миний хобби бол ер нь бол гэртээ суугаал ном уншиж явах туртай. Тэсквал тэгэл ер нь унтдаг. Тэгээд ер нь их хүсэмтэр айгүй юм эдлхэн сонирхолтой. Хоёлаа яг үлзий төгссөн номнуудад айгүй их туртай. Гэтэ би яг төсөөлийн өрөөндийн их уншиж байгаагүй. Нүдний шилэнд үлдсэн зургууд их гоё. Тий. Тэгээд 10 жилийн дараа манай хөвгүүд томоотцсон байх бах. Тий. Охтууд нь тэгэл жоохон дараахан болсон байх. Тий. Надаа бас нэг тийм сонирхол нэг бүр тэгж бүр дуртай юм бол байхгүй. Гэхдээ зүгээр яг бүгдээрэнд нь л жоохон дуртай. Гэхдээ яг бүр яг тодорхой нэг юм бол дуртай биш байхгүй юу? Би мэрэгчлээ сонгож амжааг байгаа. Зүгээр яг одоо бодохдоо зүгээр нэг бизнесийн сургууль явах ч юм уу эсвэл зүгээр нэг аялдаг ч юм илүү гэд бодоол байгаа. Ер нь бол яг сайн мэдгүй байна. Тэгээд миний хувьд бол яг нөгөө яг гой санагдсан юм болохоор бид нар нөгөө 12 сард урлагийн үзлэг болсон байхгүй юу? Урлагийн үзлэгээр бүр амар их баг 3-7 хоног шахуу 5-6 хүртэл бүгд бөөнөрөө суусан байхгүй юу? 5-6 толон. Тэр бөөнөрөө хийгээл
бүгдээрээ ингээд өөр өөрийнхөө үзүүлбэрийг бэлтээл яваадсан. Тэгээд тэрний дараа ингээд үзүүлбэрээ хийчээ дараа нь бөөнөрөө нийлж байгаа хаа явах вэ, хаашаа явах вэ гэж бодоод копчиг нь орё гэсэн чи копчиг нь хаалттай байсан байхгүй юу? Багштайгаа зүг. Тэгээд дараа нь нөгөө юу болоо? Нөгөө юу арсан шүү дээ. Кола биш. Тэгээд Doner kebab, кола kebab л орсон байхгүй юу? Тэр ер нь яг тэр үед ингээ бөөнөрөө нийлж байгаа л ингээд яг том ширээ байгаагүй ч гэсэн ингээд хуваагдаж суужсэн. Тэгээ бөөнөрөө инээлтэй л яваадсан надад амар гой санагдчихсан. Окей, чи санаа. Ladies first гэдэг шүү дээ. Игүүтэй 80 жил болсон шүү дээ. Харин тий. Юу юм? За дөлгөө баяр. Юу юм? За. Ингүүс онтой шүү манайхаа яа. Би гэсэн гой битдэг. Хөөхөн гэж. Хамгийн хөөхн нь юу? За эргээс аа. За эргээс аа. Эргээс аа бүгд. За бүгд эргээс аа бүгд гэдэг бүгд. За. Нааш биш. Чимээгөө чимээгөө за. За эргэн нэлээ. Охин чамаа гэж хэлсэн. Инкстэй. За хамгийн гой бит. За. Жамбаш. За. За ингээд нэг хэлээч. За ирмөө. За нөгөө ирмөө. Хамгийн гой бит байгаа гэдэг л за. Зүгээр бид төршөө бит байна. Хот инжээ. Мөхтэй. Бас маттай яа. Чи ментал хийчихсэн л та. Хэлээч та ментал. Юу чамаг мэднэ. Би нээр ханаас уу. Гөө манай ингэсэн да. За. Чи өөрөө л хийсэн. Би айчдаа таахаа. Юу юм? манай хүү жоо ичгүй л дээ. Тэр нөгөө ичглээ төрөл дээр манай хүү баг дээр. Гөлөө чи. За иргүү чи. Муцаа. Нөмө төлгөн баяр самын инээдтэй юм. Нөмөний ноцолж байгаа байдал энэ юм уу яа. Энэ бүр яг амар үсэн. За хамгийн найрсаг гинэ. За. Асууж найрсаг нь нөө. Сүлдээ л гинэ. За. Сүлдээ наас сүлдээ. За наас. За. За. Гой өстэй. 그 작시고 더위가 잡았어. Гэтэ ингээд өсний өнгө ч гэсэн харагдав. Монгол руу гоё өстэй юм шиг ингээд дээд гоё шүү. Байгалийн гоё юм ярьсан.
Байгаль гоё маяг бид өөрөө энэ нүргөөс явж гин энэ шигөөс явж гин өөрөөсөө сонгох. Тэ яг өөрмөц хамгийн юу гэх юм бол амгаа хамгийн бүгд. Осноо тэгээд хаад пост. Ёс яхаа. Та тэд үсээ. Үсээ. За. За дараагийнх нь. За. Хамгийн ууртай. Бэ. Амар хурдан зүгээр. Ихээ би гэж. Автоноор болж байна. Би одоо хамж мэдэж байгаа. Ой ууртай. Мөгцөө явах шиг. Мөгцөө. Юу гэж би гэдэг. Юу ганц гэвэл За. Ашли. За, ихлэ бүгд хариулсан шүү дээ. Бүгд авдаг. Гой зураг авдаг байх. Гой зураг авдаг шүү. Авдаг. Гой фото. За тэгээд зэрэг байсан юм. Нэтгүй. За дараалтаа гэж байна. За монголч баг уу? Монголч. За монголч баг уу? За. Юу гой зураг. Хамгийн мэдвчтэй. Бид бүгдийг хэлсэн. За гэв гинэр мө. Юу нэ? Хамгийн гой зураг. За хамгийн мэдвчтэй. Юу яагаад мэдвчтэй? Ингээд өөрөө зүгээр юу гой зураг. Манайха бодлох хэрэгтэй. Юу гэн дээр өмдөөсөн гэдэг байлаас. Наач ханд гой би юм ингээд аюу гой бид өөрсдөө яаж хийсэн. Юу анаа юу гэн дээр өмдөөс чийсэн үү? Манайг бүгд тэгж үтсэн. За гэс. Амраа. За октод. Жамба. За жамба. Октодоос чи тэр дуурай. Жамба үсээ дашна. За өнгөр суудаг юм уу? 이게 За хөгөөдөөс. 자 거기 네 자 어떤 이 대회에서 이게 보고 있어 안 같이. 그래서 너가 지금 매 진짜 만화 학습 대상이 야 이래 진짜 사이 하는 거다 감당 지금 못하는 나 좀 스토드가 하셔 니네 좋다 Төлгөө байж хазар инээд. Дээрээс гоё инээд. За дараагийнх нь. хамгийн хараад хэлдэг байхгүй. 뭐있어야 아이고 맞아 бүгдээс авчих. 열나 감기 애벌 애벌 감기 애벌 좀 만화 자, хамгийн багсыг 저희가 хамгийн багсыг 저희가 эмоч гэсэн хэлээд байдаг шүү дээ. 뭐있어야 에모 오월살에 이거 힐 잡도 느끼지. 자,
хамгийн баг Болроо штэ. Болроо чи. За мараа манагаас одоо би Тамирлаа. Хамгийн илдэг. Also to Batsir. Октодоос. 10. Юу? Хамгийн Манай болтоо. манай болтоо. Хатаа геймер байна. Юу яарч тээ. Илдэг. Яан илдэг. Хөөд илдэг. Тэгвэл илдэг нь араас зөба хайд илдэг. Аяа давраа. Тамирлаа кайг гэж гараа өгдөө. За болсон ба за 3. Тэгээд нөгөөх нь хийж наран хүстэй гайг гэж гараа өгдөө. Чи юу Идэх хүмүүс гараа өгдөө. Ой, эми. Наран хүстэй баяжтай юу? Тамирлаа баяжтай юу? Сайнаа дээр гараа өгдөө. Баярлалаа. Оо, Я сайнаа бүрдээ за хамгийн ухаантай. За болтоо. хамгийн ядгаастай. Дооны доо. За хамгийн ядгаастай. Нико киллер шот өөдөөс. Чимээг байна гэж. Жамбаа сайн аа гэмиг юм байлгүй. За авсудаа самыг ойлгохгүй. За хамгийн хүн За игүүнээс хамгийн бүхэлдээ чаавастаа. Манай ухаас идэхс юм. Дөрөв бай хулгайч авч. За хамгийн сайн цэвэрлэгээс мөрөгч. Сайн. Октодоос айман гоо. Октодоос. Би. Манай сайн гэж авьяас гэхгүй. Намайг миний хараас За хамгийн цэвэрлэг. авьяас гэлтэй. За хүслэг гэдэг. За бүгдээс хамгийн систем. Бэби хоёр ирмүрээ хилээд тавсан. Чамаа. Бэби. За бэби ирмүү. 뭘 장기가 다 남이 그러지 않지 그래. 나 혼자 자기 나한테 찍는데 잠을 같이 나와. 요런 게 있으면 지금 제가 내가 주시랬지. Хайр биш гэж дөрвөн байр дээр тавьчихсан байна. Би юу хэлсэн. За. Хүмүүст дөрвөн байр дээр
гой бичдэг. Танаас хамгийн гоё бичдэг. Биш үү? Зүгээр хичдэг. Яагаад ч санагдахгүй юм надад зүгээр л тийж санагдах та. Хамгийн краштай зүгээр. За бүгд хамгийн гоё бичдэг. Дөрөв баяр. Танаас гоё бичдэг. Танаас гурван байна. Жаргал сайн дөрөв баяр. Миний бичиг бол болдог. Дөрөв баяр гараа бичсэн. Биш одоо л гэж чамд. Манай ихэнх авчихсан шүү дээ. Дөрөв баяр. За. Хамгийн гэсэн болтоо Монгол. Ёо. Үгүй надад барах. Надад төр хүмүүс болтоо. Суугаа бай. Одоо хоогийн. За гэмэхүүдээр хамгийн краштай гэж бодож байгаа хүмүүс гараар юм бид нар За жамаа. Гэхдээ чиний ингээд
Эдгээр яа эдгээр сонгох. Манайх хурцаа яаж Юу манай хотод Охин. Би юу бүхэнд нь садлаа. Oo яа. Зээ. За бүгдээс хамгийн бүтээлч сайн аа. Сайн аа. За дараа хамгийн хуцаа хураалгаж байгаагүй хүүхэд аминго. Одоо хуцаа хураалгаж байгаагүй хүүхэд. хөвгүүдээс За хамгийн их биш ангийн хамгийн галзуу хүүхэд. Өсөө тодорхой шүү. Автуудаас үстэй тийм. Амарч хамгийн галзуу шүү. Амарч аваад чалаад шин зүгт дөрөсэй. Тий яах юм. Тэр очоо өгөөд бод хэрэгтэй шүү дээ. Юу юм одоо юу явах вэ? Хазаа хамгийн галзуу. Гээбихгүй. Яати. Хамгийн галзуу. Сади бэдэ. За дараа ангийн хамгийн ичимхий хүүхэд ангийн шүү. Анги ёо. Дээр юм юм шүү. Юу вэ? Сайн ч бас тэр чинь. Манай их орох гэдэг. Нараас нь бас амар ичимхий. Тиний оо. Нараас нь мэддэг галзуу шараа. дээр хүүхдээ хоёр нам юм шүү. Тэр сайн дээр хүмүүс яа Я видел, болото тайлсан. За хамгийн За яасан. За. Энэ өмнө ингээ болчихсон энэ хаалт. хамгийн ондомхай. Заяа, нэмэр цаа заяа. Сургуулиас
найзуудаа ингээд бид нар ингээд яг одоо ингээд 9-ийнхаа төгсөлтийнхаа ингээд хаврын тайланд ингээд хүрээд ирсэн байдаг. Одоо яг эцэгчүүдтэй ингээд хавар одоо энэ жил 9-р ангидаа юу үзэж сурсан бүх юмнуудаа ингээд тайлагнаад ингээд парк дээр ингээд ирсэн ингээд яагаад вэ? За тэгээд манайх ингээд энэ жил манай ингээд айгуу олон шинэ хүмүүсийн мэдээж ирсэн. Манай ангийн хүүхдүүд айгуу бүгд хөөрхөн нийтэж тэгээд амар хөөрхөн өөр юу айгуу хичээл зүтгэл сайтай тэгээ бусдаагаа ингээд хүндлэгсэн сэтгэл айгуу их байдаг. Тэр чинээгээр яг энэ зангууд нь манай ингээд анги хамт олныг нэгтгэж яг нэг хамт олон гэсэн нэрийн доор ингээд атгсан гаш ингээд дэвтэй байлгах юм болоо гэж би боддог. Манай ингээд тал бүрийн авьяастай маш олон хүмүүс байдаг. Нэг нь ингээд маш гоё зурж хахад нөгөөх нь тэнд маш гоё ингээд инээдтэй юм ярьдаг. Одоо юм funny байдалтай тий. Ер нь ингээд амар тал бүрийн авьяастай хүмүүс маш айгүй ингээд зөндөө байдаг. Шинэ жилээ шинэ одоо сургууль ирээд одоо шинэ найзуудтай болсондоо баяртай байна. Тэгэл бол гоё ялаа. Ер нь 9-р ангитай одоо тэгэл гоё штэ. Тэгэл ангийнхан бол тэгэл гоё харьцаатай тэгэл хаяада талцдаг ч гэсэн тэгэл ер нь гоё штэ. Манай ангийн багшаас амар гоё. Тий. За ер нь бол би энэ сургууль би 3 дугаар үйлрэлт ирсэн. Одоо надад бол амар тийм гоё хуучин сургуулиас хаваагүй гоё наа тий. Ер нь бол би ингээд шинэ найзтай олж ийн. Ер нь бол баг гоё хичээлүүд бас зөндөө орж ийна бас. Тэгээд зөндөө олон найзуудтай олоод тэгээд ер нь бол энэ жил сайхан байлаа. Тий. Та нартай баярлаа. Тэгээ ирээд айгүй олон юм сурсан. Найз нөхдөд их болсон. Тэгэл гоё л ядчих. Одоо энэ ингээд төгсөөд хамгийн сайн найз хэм бэ? Юу ингийн хамгийн сайн Дүлгэн баяр бэлхэн ингээ хөлтөө зөндөө байгаа. Ер нь бол бүгдээ л нээч чадгаа. Тэгээ айгүй гоё.
2019 оны нийт төгсөлтийнхаа хамт олондоо төгслийн баярын мэндийг хүргэе. За 9 бай ангийнхаа нийт шилдэг сурагч нартай цаашдынх нь сурлага хөтөлбөрөөр ажилласан өндрөөс өндөр амжилтыг хүсье өргөж байна. Багшийн зүгээс. За ингээд манай 9 дугаар ангийн сурагчид маань энэ жилийн урд маш өндөр их амжилттай суралцлаа. За цаашид 10, 11, 12 дугаар ангид ICT товдынхаа өндөр оноотой төгсөж гадаадын хүссэн ихтэй сургуультай өндөр хувийн тэтгэлэгтэй суралцаарай гэж багшийн зүгээс хүсье ярьж байна. За манай 9 бай ангийн хувьд дандаа нийгмийн ухааны чиглэлийн сонгосон хүмүүс байгаа. За сая бол улсын шалгалтаа нийгмийн ухааны анги дээр нийгмийн ухааны шалгалтыг бол маш өндөр амжилттай суралцаж төгслөө. За тэгэхээр бол цаашид нийгмийн ухааны чиглэлээр бол энэ анги 10, 11, 12 дугаар ангид гүнзгийж суралцах анги болж байгаа. Тэгэхээр бол нийгэмдээ маш өндөр өгөр хариуцлагатай чухал мэрэгчлээ иргэн болон төлөвшнө гэсэн. За юуны өмнө ээж бичлэгийг ингээ үзэх сурагчдаа энэ өдрийн мэндийг хүргэе. Манай анги гэдгийн 2019 онд нэг анги хамт олон болж бүрдсэн боловч бид нэг анги хамт олон болж чадсан. Хайртай хүүхдүүдтэй суур боловсролоо амжилттай төгсөж байгаад нь баярын мэнд хүргэе. За суур боловсролыг амжилттай эзэмшээд цаашдаа одоо 3 жил миний хүүхдүүдэд сурах хугацаа байна. 3 жилийн хугацаанд та нар маань одоо та нар илүү их хийж чадна. Хийж илүү их амжилт гаргаж чадна. Бүрэн дүн боловсролтой амжилттай бэлтгээд 9 сургуульд ороорой гэж хайртай шавнартай хүсье. Тэгээ бүгдэнд нь хайртай шүү. За манай хүүхдүүдийн хувьд гэх юм бол ерөөсөө яг хүүхдээрээ багшийнхаа үгэнд аягүй савардаг мундаг хүүхдүүд. Тэгээд энэ зангаа энд хэвээр нь хадгалж үлдээрэй гэж шавнараасаа хүсмээр байна. Тэгээд багш нь одоо миний хүсэж байгаа юм бол манай анги одоо атгсан гар шиг нэг байж чаддаг. Энэ анги хамт олон цаашдаа ингээ 3 жил энэ бүрэн бүрэлдэхүүнээр байгаасаа гэж үнэхээр хүсэж байна. Түрүү ягаад ч юм одоо нэг ангийн дуу явангууд ерөөсөө хүүхдүүд маань уйлаг байхад багш нь уураад төрүүлээд өмнөөс нь баярлаад уйлаад тэгээд шавнартаа үнэхээр хайртай шүү. Манай ангийн хүүхдүүд айгүй хоорондоо нуцалдаг. Багшаас асуудаг байхгүй юу? Багшаа та яагаад ингээд нэг сайгаа ааштай байснаа нэг ингээ амар ааш гаргад юм бэ гэн. Үнэхээр хэлэх үе ингээ нэг дуугүй байглаар эдгээр чинь нуцалдаад бүр айгүй хэцүү. Тэгэл гинт ингээд уурлаад хэлэх гэхлээр уурлаад ингээ дотроо бодоо хэлнэ. Тэнгүү дараа нь нөгөө хүүхдүүдэд харангуй тайр хүрээд буцаал нөгөө инээчдэг. Тэгээд энэ ийм учраас би одоо хүүхдүүдэд маш их хайртай шүү. Тэгээд хизээч биенийгээ мартаарай салсан ч одоо нэг анги хамт олон гэдгээ мартаж болохгүй шүү. Байнгын биентэйгээ холбоотой байгаарай гэж энэ чинь л одоо нэг анги хамтан байсныг одоо баталж өгөө шүү гэж хамнараасаа хүсье. Шилдэг сургуулийн үүсгэн байгуулагч сургуулийн ерөнхийлөгч туяа та бүхэндээ манай 9 бай ангийнхандаа зориулаад та бүхний өмнө ирээдүй та бүхний хүлээгээд байж байгаа та бүхэн үнэхээр гайхалтай хүүхдүүд та бүхэн Монгол улстай өөрийнхөө гэр бүл өөрийнхөө ирээдүйн гэр бүл юу сайхан бүхний бүтээж болохыг үнэхээр бид нар хүлээж байгаа. Ингээд хамтдаа хичээрээ хүүхдүүдээ. Хүчтэй төлөөлөж өгөлнөө хэмээн жамбаа суран дэрэг тайцтай хүдэд хүргэе. First of all, it's a great honor being able to give a speech right at this moment. Now back to the speech. I would like to talk about the Shildig community. For people who didn't know, this was my first year in Shildig. I came to Shildig a little late when the school had started over a month ago. From the first day, before I walked into my new class, I felt nervous and scared, asking myself if I would be able to get along with my classmates. Then after walking into the class, everything changed. I felt very comfortable from the first moment. All of the kids were very welcoming and kind. I never thought that I would become friends that quickly. I fit right in like I was a missing piece of a puzzle. That day, school was, as a whole class, we went to get ramen soup together. Going for a dinner with people we just met won't happen all the time. It shows how welcoming and the kind community is in Shildig. That's all. Thank you.
сурлагын өндөр амжилт төсөй тэгээд ирээдүйд амжилттай сураарай, амжилттай амьдраарай гэж хэлээ да. Ангийнхаа даачдад хичээлээ сайн гэрэл гэж хэлээ. Хичээлээ л ерөн хэрэггүй тэгээд. Найзтай хандж тэгээд сайн сураарай тэгээд амжилт төсөл гэж. Тэгээд амжилт төсөл гэж хэлдэг өөр гэж. Тэгээд хамт байхад сайхан байсан шүү. Нэг хамт олон болох маш сайхан байсан. Ангийнхаа бүх сурагчид, хүүхдүүд, багш нартай ирээдүйн амжилт нь ажил, амьдрал, хичээл сургалт нь өндөр амжилтыг хүсье. Тэгээд 10 жилийн дараа гэхэд энэ бичлэгийг үзэхэд бүгдээ ингээд мэдлэг боловсралтай хүүхэд, гэр бүлтэй ингээд гоё амьдралтай тэгээд бүгдээрээ нэг цуглараад гоё үзэж байгаасай л гэж бодож байна. Миний хувьд бол 10 жилийн дараа гэхэд бүгд өөрийнхөө хүссэн ажлаа, мэргэжлээ эзэмшсэн. Тэгээд амжилттай явж байгаасаа л гэж үзэж байна. Тэгээд уулзаад тэгээд бүгд нэг амар тийм нэг сайн лаг тийм бүгд тийм нэг амар том мэргэжлтэй байсан хүсмаасаа л гэж үзэж байна. Би өөр нь ангийнхнаасаа тэр чигээр навчлах байх хэрэгтэй юм байна. Ангийн дараа болохоор жоохон хатуу ханддаг юм уу та. Бас тэгээд ер нь гаднаа хатууц гэсэн дотроо зөөлнө шүү бэ. Бод яв тий. Би ч одоо хүн яаж надтай харьцсан, тийм шиг л харьцсан. Гэхдээ бүгдэндээ нь ер нь сайхан харьцдаг гэж байна. Яг тоглохтой байхад тоглоно. Тоглоом бол өдөж ярах байна. Зөвлөх зөвхөн дургуй өсөв байх. Тэгэл өөр хурц судал байгаа л та. Тэгээд тэр өдрийн асуудал. Ааш мартчихна. Манай Шилдгийн сэтгэлэн сайхан байгаа. Тэгээ нэг л өдөр дээ. Хэрэгс маргаан бодлоо. Маргааш боддгоо. Сүүшиг цагаан сэтгэлтэй. Тэгээ манай ангийн одоо юу гэх вэ? Зэнтэл. Тэгээд манай ангийн хичээл сурлаг ирээдүйн амжилт идэртэй сайн хичээгээрээ. Тэгээ бидэгээ сайн эвтэй байгаарэ. Тэгээд байж бас нэг юм хэлчихье. Өөрсдийнхоороо байгаарай. Тэгээд хийн чамд юу хэлнэ үү юу вэ? Битэл та зүгээр л урагшаал хөдөлөх хэрэгтэй. Ер нь бол өөрийнхоороо байх хэрэгтэй. Ерөнхөн бол өөрийнхөө байгаа байдлаар бол төгс өгдөг. Одоогийн байдлаар хэлэх юм энэ байна. Бодвол тэгээ бүгдээрээ л айгүй лаг ажил мэргэжилтэй тэгэл одоо ингээд Дөлгөөн баяр идэж чи үүмэлдэг тэр мөрөнд болчихсон тэгэл амир бүгд айгүй эсрэг айгүй нам суудсан байна л гэж боддоо ш. Тэгэл айгүй амжилтанд хүрсэн тэгэл хэдүүлээ уулзах ах л гэж бодож ш. Нэг өдөр яг ингээд төлөвлөөл яг тэр хүүхдүүдтэй гэл бүгдээрээ дуудаж байгаа л гоё уулзал тэгэл. Олон жилийн амир ангийнхаа хүүхдүүдийг амир гоё амжилттай тэгээд дөрөнд амир тийм мөрөөдөлтөй хүрээд зорьсон мөрөөдөлтөй хүрээд дөрөнд амир амжилттай яваасаа гэж амир хүсэж байна. Тэгээд та нар ч тэр мөрөөдөлтөй хүрэхин тулд амир сайн ингээ хичээгээ зүтгээд амир гоё амжилтанд хүрээрээ. Тэгээд одоо нөгөө нэг шатлалсан нөгөө усан шалгалтаа сайн хийгээд тэгээд тэгэл угаасаа нэг шатаад авчиж байгаа юм чинь дараагийнхаа зүйлийг амар сайн төлөвлөөд тэгээд яг ингээд зорьсон зорилготой сайн хүрээд тэгээд ирээдүйд гоё мундаг хүмүүс болцгоорой. Тэгэл 12 жилийн дараа энэ чи тэгэл бөөнөрөл ихнэр хөвгттэй болсон л ах илүү тий. Тэгээд ер нь манай ингээ хүүгүүд дэр нэхнэрээ айгүй гоё харлаа онцлох ах уу. Охтод амар сайн ихнэр болох уу. Тэгээд амжилт байна. Тэгээ бүгдээрээ л нэг за амжилттай гэдэг хасаа илүү зүгээр хүсэл мөрөөдлөд байгаа л юм хийчихвэл гоё ах гэж л бодож шít. Тэгээ бүгдээрээ аз жаргалтай л авил тэгээд нэг заавал сэлэх юм баггүй тэгээд аз жаргалтай л авил заавал тийм амжилт байх ер нь бол хэрэггүй л байх гэж бодож байна. Happy birthday to you. Happy birthday to you.
За яах вэ? Энэ хоёр яагаад босгүй байгаа? За яах вэ? Зүгээр. Өөр хоёроо. Чи бэлгүүл. Ямар өгөхөөр тавьдаг. Ой, хайраа. Ой. Миний сэрэ. Нар миний сэрэ. Ой, сэрэ. Ямар мэй нар марантай гэсэн. Андаа зяа. За манай хүмүүс улсын шалгалттай гэдэг ингээд ангида хиймээсээ тавьчихна. Йоо, энэ хооронд тоогоо Ja, миний оор хүрээд хам ба шууд аваад авчих. Аваад? Манай жамбагийн төрс өдөр. Юу сонс юу хэлээд байна гэж. На кодо цаавь явуулч. Явуулчаа. Явуулаач. Бэхэн цэнхэрсэн хурууны минхээ үсгдийн төвтөртэйгэн хоцордоо Тохон сэмэрсэн дурамт хувцас мен тааныхаа хүрттэйгэн арахгүй дүлцээ сүлчийн дурсан ч хичээлийн дараа Ангара жахан дүнсэж сүдэрт хаврын өдөрөө энсэн дондан бит нэзмэстэй нар тосан гэрэл самбараме юусэн сарын тэгэн мөнхөрдөө Намайг сургасан багш нар мен юродын харцтайгаа үнсээ хоцордоо сүлчийн орсон ч хичээлийн дараа ангара жахан дүнсэж сүдэрт хаврын өдөрөө ансан дондан бид нэрмэстэй
хийгэн цагталдэмэ Тогдох үнэнтэйгэн сэтгэл дүрдээ Ангийн сарултай хмасан Ангийн ханаас нартаган Гармаргүй байх ёо Сүүчин дурсан ч хичээлийн дараа Ангиара жахан дүнсэж Сүдэрт хаврын өдрөөр Айсхан дундан биднэр настан Сүүчин дурсан ч хичээлийн дараа Ангиара жахан дүнсэж Сүдэрт хаврын өдрөөр Айсхан дундан биднэр Анги хөгөөдмэн тозиг битадаш Анги маршмэн дахиатимдэж Анги октодмэн ахын гэмсэгдэж Арудал хавартан хайртай Бэхэн өсөж бүтгсэн ширээний атсэлсэн Уг бүхэн тохогж чиний хайртай Харин дубож шигэн Өрдөөдсөн хава Сургуулийн хаалыг хаач Уян болсон дуугаа Ангиаран дутсосон бивэнэ күшин Далдрунга мартацхаач нэг ангийн хүүхдүү Хотой хаврыг үтлээ Онцагийг хамтгуулсан ангийн хүүхдүү Онлайн хамтгуулсан Ontario,
бодож өгсөн өдрийн мөчн нарийн хүлчин хонсон маргааш бидний гүнгийн бас баярын өдөр бидний ангийнхан шинэлдэх найзуу цагийн хантсан ангийн өгтөө онрэ компьютерсэн ангийн хөө нар өгтөжгүйсэн үеийн найзууднэ насан туршаа нэг ангийнхаа цагийг хамтуулсан ангийн өгтөө онрэ компьютерсэн цагийг хамтуулсан ангийн өгтөө онрэ компьютерсэн ангийн хөө нар өгтөжгүйсэн үеийн найзууднэ насан туршаа нэг ангийнхаа цагийг хамтуулсан ангийн өгтөө